Хүнд амьнас, эрүүл мэнд, юунаас ч илүү чухал. Хүн ирүүл амьдарч байж, эд болгүйг бүтээж чадна. Харин эрсдэл тэр бүхнийг дагаж ирдэг жамтай. Эрсдэл та өөрийгөө болон өрөөлөө хамгаалахын тулд та төлөвч мэлж байх шаардлагатай. Хүн төрөлхтний бодож олсон эрсдэл хамгаалах хамгийн зөв шийдэл бол даах бол. Мөнх даах бол. Мөнхийн хамгаалалт.